Хүйтэн байна манайх. Гадаа айгүй хүйтэн. Цагаал хүйтэн. Жоо хүнгүй байна. Нэг гоё юм халуун хяран бууж байна. Ажилд гарахад нэг хэдэн минут үлдээд байгаа юм дээ. 30 минут үлдээд байгаа юм уу? Ажил гарахад. Нэг сар дууслаа. Нэг сар манайд хоёр хүний төрсөн өдөр болдог. Яг ингээ бодоодсэн чинь манайх хардаа. Нэг сард хоёр хүний төрсөн өдөр за юу. Ану Маркус хоёрын. Тэгэнгүүтээ 4 сард гурван хүний төрсөн өдөр. 4 сард хоёр ихээр тэгээд би ингээ бид гурав 4 сард төрсөн байдаг байхгүй юу? Тэгэнгүүтээ 8 сард хоёр хүний төрсөн өдөр. Жасмин Маркус хоёр. Үгүй, Жасмин Аава хоёр. Сүхэ Жасмин хоёр байхгүй юу? Тэгээ манайх сонин байгаад дандаа хоёр хоёророо дандаа хоёр. Тэгээд нэг сард манай хоёрын төрсөн өдөр болдог байхгүй юу? Нэг хоногийн зайтай. 21-нд Анугийнх, тэгээ 22-нд Маркусийнх. Тэгээ энэ жил юу хийх үү, яах уу гэсэн чинь Ану уул нь бол Ану Америкаас ирээд тэгээд Стокгольмд найз нар дээр очиод төрсөн өдрөө хийнэ гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө манай тогооч нөгөө гараа гэмтээсэн учраас юу яхаар болцсон. Ану явахааргүй болцсон. Яагаад гэвэл өөр хүн байхгүй. Би тэгээ манай нэг тогооч бид гурав гурвуулна. Ану бид гурав гурвуулна ажиллана гэсэн үг байхгүй юу? Хэрвээ манай тэр тогооч байсан бол би касса аваад манай хоёр тогооч ингээд бид гурав гурвуулаа болох байсан байхгүй юу? Манайд бол ер нь бол өвөлдөө ачаал багатай гурван хүн байхад л яг хангалттай болж байгаа одоогийн байдлаар. Тэгээд Ану ямар ч гэсэн төрсөн өдрөөр явна гэж ярьсан. Тэгээ яалтчгүй шалтгаанаар хүндэтгэх шалтгаанаар больцсон. Тэгээд бид хэд ажилтай угаасаа яг ажлын өдөр таарж байгаа. Тэгээд ажилтай учраас тэгэл энэ хавиараа гэр орондоо л тэмдэглэх байх даа. Маркусын төрсөн өдрөөр Маркусыг би ангийнхаа найз нарыг уриад тэгээ сайхан хоол идье, торт задлаад ажил дээр сайхан ингээд тэмдэглэе, миний хүү ангийнхаа найз нарыг дуудчих гэсэн чинь үгүй гээд ичээд ах юм. Энэ Маркус бүр бөөн маяг яг нэг өсвөр насанд ирсэн чинь бүр бөөн маяг цаашаа ямар ч гэсэн үгүй гээл тэгээд лээ. Тэгээд үгүй гэсэн учраас чи ямар байна төрсөн өдрөөр гэсэн би гэр бүлийнхэнтэйгээ л тэмдэглэмээр байна гэсэн. Тэгээд одоо гэртээ л манай дүү нар ирэх байх. Тэгэл ерөнхийдөө гэр зураал тэмдэглэж өнгөрөөх байх Маркусын төрсөн өдрөөр. Тэгээд тиймэрхүү сонин сайхантай. Тэгээд юу болох нь харж лээ. Ажил дээр ямар ч гэсэн хүүхдүүдийнхаа идэх дуртай хоол ундыг хийгээл тэгээл өнгөрөөх байх даа. Юуны Маркус нөө томорцсон болохоор бэлэг мэлэг юу авах вэ гэсэн чинь мөнгө л гэж хэлээ. Тэгээд угаасаа шинэ жилээр ч гэсэн яг мөнгө өгсөн. Тэгээд яг ингээд томорчхоор чинь ер нь бол нөгөө хувцас хунар тоглоом энэ тэр гэж ер нь тоохоо ер нь больчихдог юм лээ. Тэгэл тоглоом гэх юм бол аав нэг нөгөө компьютерийн одоо нөгөө карт гэдэг лээ юу гэдэг лээ. Нэг тэр компьютер тоглоомд нь зориулсан тийм нэг карт март л өгöd ах шиг байсан шинэ жилээр. Тэр нь яаж яагаад аймар үнэтэй ч ах шиг ёо. Тэгээд нэг бэлгийн тухайд бол нэг тиймэрхүү мөнгө л гэдэг болсон байна. Томорсон хүүхдүүд тэгээд мөнгө л өгөх байх. Тэгээд гэр бүлээрээ төлөвлөж байгаа юм гэх юм бол гэр бүлээрээ хоол моолонд орох байх. Анугийн төрсөн өдрөөр спа спа ч юм уу ер нь нэг тиймэрхүү л бодол санаа бодол байна. Тэгээ юу болох нь харж лээ. Тийм. А? Энд ирчихсэн юм байна. Нэг хүүхэд байна. Аа. Аа, тэргэл. Gratis nu. Vi älskar dig, saknar dig. Тэгвэл тэргэл. Эчмөрө. Wieder at the hand. Yeah. Помэсокс. За за, тийш аваарай. Цомгнуудаа аваарай. Та юугаар явах? Ямар юм уу? Төсөөллийн төргийн. Blomma igen! Ah. Blomma! Jag vill lukta blomman. Jag vill lukta som anno. Аа, за. Luktar som anno. Happy birthday to you. Happy birthday to you. Ануу гэж Happy birthday. Ану яах вэ? Тэгээ олоолаа хүмүүс чинь цуглах гэж ингээ хэцүү юм аа. Тэгээ бүгд алга. Зураг. За. Eller Ясминаар авах болчих та. Тэр хавиас. Миний дэн болсон. За, хурдан дулаа хурдан үлээ гээд. Happy birthday to you. Vänta. Энэ хэнийх вэ? Happy birthday. Ой, манай энэ хавшлын Happy birthday. To you. За, эхнээс нь За 1 2 3 birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Anuka. Happy birthday to you. Хураа хураа. Тий. За ажиллаа идэ. Би тий тортоо идэх гэж. Men jag gillar att blåsa. Du får blåsa i din födelsedag. Jag också. Men jag vet att jag väl. Ja, i din födelsedag. За. Jag vill Så, så var blåsa värme ut. Skål. Skål. Jag vill ah. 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 Skrik inte mig. Men jag tänkte inte det här så var det här. За дуусна шүү. За яа. Үгүй. Шведээр болохоор. På svenska, okej? Okej. 0, 0, 0. Анх мөнх. Happy birthday to you. Happy birthday to you. Jag har aldrig I, O, I, E, Мөнгөлээ энэ Маркус kommer vakna nu. Ja, ямар. Бараг дууссан. Өөрөөр нь ингээд авсаач юм. Nej. Окей. За. Окей. Jasmine, come. Я Må leva, jag må leva, jag ska leva, vi ska leva. Ja, vi ska leva ut i hundrade år. Намайг битгий бичээ. Hurra, hurra. Hurra, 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 Маркус. Yay. Гэдэг. Det kan behöver du inte blåsa. За ширээн Танд. Аймар улаан байна. Тийм бэ, попор. Хүрэн улаан байна гэж бодлоо шиг. Би юу яа? Пицца хийж байгаа. Пицца хийгээд цалан дээр зогссон тий. Галан дээр. Эмээ стилээр ярьж чинь галан дээр үү? Галан дээр зогсоод тогоо бариад эдэр гэж тий. Тогоо бариад. Йоо ёо. Мимоса гэж юм хийж байгаа. Хамгийн амархан drink гэнэ. Bubble тэгээд orange juice-тай гэж байна. Манай ажлын хоёр ороод ирсэн, тэнд Сүхбэ тэр гурав сууж байна. Тэгээ пицца манай нөө дүү нар ер нь тэгээ пицца гаргана. Тэгээ Анука ширээ зассан байна. Майкл энд байна. Би та нарт пицца авах. Энд болохоор хүүхдийн пицца энд байна. Сармистай шарсан талх байна. За, энд болохоор юу ч харагдахгүй. Аха, пепперони кебаб гэнэ. За. Чи шаач. Хүү гаргаж ирсэн баярлалаа. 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 Маркус юм. Ой, Ой. Tänk юм уу? Яа.